Улс төрлийн дараагийн энэ хөлтийг огцруулах асуудлыг эрэг 7 оны мегмар гарагтай хилцгэр болсон. Гэтэл ингэж хугацаа хожиж байгаа нь манан бүлэглэл дахин нэг ахуйлгыг Монголын төрөөс хийж байж болзошгүй гэдэг харлага байгаагаа улс төрлийн гишүү Ой Эрдэнэ Батсанд нар мэдгдлээ. Тодорхойлбол нэр хайггүй шуудангаар та бүхний харж байгаа энэхүү баримт манан бүлэглэлийн эсрэг тэмцэж байгаа гишүүдэд иржээ. Энэхүү баримтан дээр дурдсанаар Эрдэнэ төлбөрийн 49% эзэмшигч Монголын Зэс корпорац өөрөө эзэмшлийн хувьцаагаа зарсан байж болзошгүй байна. Одоо Mongolian Copper Corporation хувьцаа эзэмшигчдийн шийдвэр гаргаж Эрдэнэтийн 49%-ийг Сингапурын одоо компанид худалдаагаар одоо ийм шийдвэр гаргасан тухай мэдээлэл бидэндээр одоо ирсэн байгаа. За энэ бол бас нэргүй ирсэн гэдэг бас та бүхэндээ хэлхийг хүсэж байгаа юм. Доктортой ирсэн. За энэ бол хэрвээ үнэн бол энэ бол одоо энэ бүлэглэл маш бодиттой энэ орд газруудын стратегийн эргэн тойронд байна гэдэг нь их тодорхой болж байгаа. Би баримтын нас тавцан үзүүлээд явчихъя. За энэ бүр ингээд гэрээ хийгдсэн. За тэгээ одоо ингээд бүртгэлээс зөвшөөрөл авахын бүсэлтүүд өгөгдсөн. Ийм нөхцөл байдал байна. Би Эрдэнэтийн 49%-ийг Сингапур руу худалдах, Сингапурын компанид шилжүүлэх олон улсын шүүхийн харьяалын асуудал болгож хувиргах ийм залм их зохиож өгсөн байгаа. Өөрчн их хурлын дараа энх болттой Эрдэнэтийн 49%-ийн уулцсан гэдэг мэдээлэл бидэнд ирсэн. Өнөөдөр огцрох байсан энх болт яагаад хоёр дахь өдөр хүртэл огцрох хугацаагаа сунгаваа гэдэг бол Эрдэнэтийн 49% гадагшаа гарах гэж байгаа залм их байж магадгүй гэж бид хардаж байгаа. Улс их хурлын дараа энх болт албан тушаалаас чөлөөлөгдөх хэсгийг 7 оны мегмар гарагт улс их хурл хэлэлцсэн шийдвэрлэхээр болсон. Тэгвэл ингэж хугацаа хожих нь Эрдэнэ төлбөрийн 49%-ийг гадны компанид худалдсан хулгайгаа нуух гэсэн арга хэмээн хардаж байгаагаа дэрх гүшүүд мэдгдлээ. За мөн 51% нь төрийн өмчөд Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг нь эзэмшигч нь шууд ингээд гадны компанид хувиа зарах нь боломжтой эсэхийг Эрдэнэ төлбөрийн төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн Дэмбэрлээс тодруулсан юм. Компаний хуулиар бол хувьцаа эзэмшигчдийн хурал гэж хурал байдаг шүү дээ. Тэр хувьцаа эзэмшигчдийн хуралд нэг юуны өмнө ярьж шүү дээ. Тэгээд чиглэл гарч байж, тэгээд төрчдөр ярьж байж юу хөө болж байна гэдэг асуудал. Танаасаа гадна эн чинь төрөө юмч учраас засгийн газар өөрөө бүхэлдээ энэ мэдээлэл дээр бол хөдлөлийн магадлалж авч үзэх ёстой зүйл. Нөгөө талаар улсын хурлын шийдвэр гарцсан байж байгаа шүү дээ. Тэр улсын хурал гаргасан шийдвэрийнхаа хүрээнд энэ ажиллагааг юу гэж үзэхүү гэдэг. Энэ бол бүхэл бүтэнтэй улсын хурал, тэгээд засгийн газар, тэгээд төрийн өмч, ийм бодлого зохицуулалтын газар буюу хувьцаа эзэмшигчдийн хурлаар дамжиж дараа нь бол төрчд яригдана. Улс их хурлын гишүүдэд ирсэн баримтан дээр дурдсанаар Монголын Зэс корпорацийн хувьцаа эзэмшигч Пүрв Төшнэн өөрийн эзэмшлийн 1,120,000 ширхэг хувьцааг Сингапур улсад бүртгэлтэй Corp PT Ltd гэх компанид нэрлсэн үнээр нь худалдан борлуулахыг Монголын Зэс корпорацийн хувьцаа эзэмшигчдийн хурлаас шийдвэрлэжээ. За хэрвээ энэ баримтууд үнэн бол Монголын Зэс корпорац өөрийн эзэмшлийн Эрдэнэ төлбөрийн 49%-ийг гадны компанид зарсан байж болох үс асуудал түүнчлэн энэ нь Монгол улсын хэрэгс хэтэрсэн асуудал болох юм аа.